Оройн түргэгчтэй MBC NEWS Мэдээллийн хөтөлбөрийн 5-ын дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулно. Улаангом сумын найдваруудын хог хаягдлыг хот хүчит үйлчлэгээний газар тээвэрлэж байна. Увс аймгийн шүүхээс 2018 онд хянан шийдвэрлсэн хэрэгүүдээ танилцууллаа. Увс аймгийн мэргэжлийн хяналтын газар 30 сая төгрөгийн өртгөхийн лабораторид ашиглах тоног төхөөрөмжтэй боллоо. Увс аймгийн өмнө сум 2018 оны жилийн мал тоогоор 233,152 кг мал тоолжээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарал хандуулно. Мэдээ хэлж байна. Элемент компани 12 дугаар сарын 5-нд хог ачих санхүүжилтгүй болсноо нэгдэж, ажлаа зогсоосон албан бичгийг Улаангом суманд хөргүүлсэн байдаг. Ингэснээр Улаангом сум айл өрхүүдийн 12 1-р сарын хогийг Улаангом сумын хот хөгжилт үйлчлэгээний газраар ачуулах шийдвэрийг гаргаж, 5 дугаар багаас эхлэн айл өрхүүдийн хогийг тээвэрлэж эхлээд байна. Улаангом сумын айл өрхүүдийн хогийг тээвэрлэж байсан элемент компани санхүүжилтгүй болсноор 12-р сарын 5-нд ажлаа явуулах боломжгүй болсон мэдээллийг Улаангом сумд хөргүүлсэн байдаг. Ингэснээр айл өрхүүдийн гадна төлөвлөж эхэлсэн хог хаягдлыг Улаангом сумаас хувь хүмүүстэй гэрээ байгуулж 12-р сарын айл өрхүүдийн хогийг ачуулсан бол өчигдөр Улаангом сумын засаг дарга Пүрүжөв захирамж гаргаж 1-р сарын айл өрхүүдийн хог хаягдлыг хот хөгжилт үйлчлэгээний газраар гүйцэтгүүлэх шийдвэрийг гаргаж үүрэг болгосон байна. Үүний дагуу өчигдрөөс эхлэн хот хөгжилт үйлчлэгээний газар гэр хорооллын айл өрхүүдийн хогийг 2 машин 1 ковшиг ашиглан ачиж эхлүүлсэн байна. За элемент компани 12 сарын 5-нд манайх хог алчих боломжийг оллоо, мөнгө төгрөгийн маш шаардлагатай гэсэн бичиг ирүүлсэн. Энэ дагуу бид нэр Улаангом сумын иргэн төлөвчдийн хурал, аймгийн иргэн төлөвчдийн хурлын хороод бас энэ дээр ажилласан. Тэгээд бид нэр дахиж төсвөөс мөнгө төгрөгийг төлөвлөх боломжгүй гээд ингээд элемент компанитай байгуулсан гэрээгээ цуцлахаар 1 сарын 3-ны албан товт бичгийг өчигдөр өгүүлсэн байгаа. Тийм учраас одоо хот хөгжилт үйлчлэгээний газраар 1 сарын хогийг одоо цаашд ачуулахаар, тээвэрлүүлэхээр захирамж гаргаад энэ дагуу хот хөгжилт үйлчлэгээний газрын өчигдрийн байдлаар 5 дугаар хогийн хогийг ачаад дуслаа. За элемент компани болсонтой холбогдуулаад албан ёсны туслалаа гэсэн гэрээ бичиг баримт ирсний дараа бид нэр энэ цаашид одоо хөв компаниар гүйцэтгүүлэх үү, тендерийг зарлах уу, дахиад хот хөгжилт үйлчлэгээний газрын дэргэд басны хогны алба болж үүсэх үү гэдэг юм бас бид нэр сумаас авламжлаад аймаг дээр бас шийдвэрийн гаргуулж албаасаар энэ шийдвэх байх. Тэр хүртэл бидний ямар ч гэсэн айл өрхийн хогийг бол тасалдуулахгүй, одоо улдахгүй Монголын уламжлалт цагаан сар болох гэж. Тийм учраас бид нэр хоггүй байх чиглэлээр ингээд хот хөгжилт үйлчлэгээний газраас гүйцэтгүүлэхээр ингээд шийдвэрийн гаргаад захирамж гаргаад ачуулж байна. Мөн Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас элхэмсэг улаан хөтөлбөрийг хэрэгжүүлж гэрэлт гудамжийг байгуулсан байдаг. Тус хөтөлбөрийн хүрээнд цагаан хаалганаас 4 зам хүртэл гэрлэн самбар байршуулах ажлыг хийж эхлүүлээд байна. За Улаангом сумын элхэмсэг улаан хөтөлбөрийн дагуу хийгдэж байгаа ажлууд байгаа. Одоо энэ цагаан хаалганаас 4 замын хүртэл энэ гэрлэн чимэглэл явж байгаа. Дундаа байгууллагын лого өгөх гэрлэн чимэглэлүүдийг элхэмсэг улаан хөтөлбөрийн хүрээнд одоо энэ ажлаа хийж цагаан сарын хүртэл бас хийж гүйцэтгэх ёстой. Энэ ажлууд маань бас хүйтний улиралтай холбоотойгоор бас жоохон удаашрах хандлага байна. Энэ юрээсээ аж ахуйн аргаар хийгдэж байгаа учраас бас нэлээд мөнгө төгрөг нь давчуу тавигдчихсан, тэрэндээ хөрөхгүй хүн хүчний асуудал дутамжтай ийм асуудал байгаа учраас бас жоохон хойшлогтой байгаа. Тэрнээс эрт намар бол гүйцэтгэх боломжтойсэн. Ямар ч гэсэн цагаан сарын хүртэл энийг тавьж гүйцээнэ гэсэн бодолтой байна. Айл өрхөд хуваарт өдрөөс 1 хоногийн өмнө хогоо гаргаж тавих шаардлагатай байгаа юм. Хогоочулсан айл өрхөд дахин хогоо гаргаж тавихгүй байхыг анхааруулж байна. Элхэмсэг улаан хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа гэрлэн самбарыг сар шинээс өмнө хийж дуусгах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Дараагийн мэдээ. Увс аймгийн шүүх 2018 онд хянан шийдвэрлсэн ажлаа танилцууллаа. Нийтдээ иргэн болон эрүүгийн хэргийн анхан шатны шүүх, захиргааны анхан шатны шүүх, сум дундын иргэний анхан шатны шүүх нийлээд 1400 гаруй хэргийг хүлээн авч хянан шийдвэрлсэн байна. Увс аймгийн шүүх 2018 онд хянан шийдвэрлсэн ажлаа танилцууллаа. Увс аймаг дахь захиргааны хэргийн анхан шатны шүүх 2018 онд 2 шүүгчийн бүрэлдэхүүнтэй ажилласан байна. Иргэн хуулийн этгээдээс захиргааны байгууллага албан тушаалтанд холбогдуулан гаргасан нэхэмжлийн дагуу нийт 40 хэргийг шийдвэрлсэн байна. Увс аймаг дахь сум дундын иргэн хэргийн анхан шатны шүүх нь 2018 онд 251 холбогдолчтой
213 нь эрүүгийн хэргийг хүлээн авч шийдвэрлсэн бол Өвс аймаг дэх иргэний хэргийн анхан шатны шүүх 2018 онд 1148 хэрэг хүлээн авч 1076 хэргийг шийдвэрлсэн байна. Харин иргэний хэргийн давж заалдах шатны шүүх иргэний 33, эрүүгийн 33, зөрчлийн нэг нийт 67 хэргийг хинэн шийдвэрлсэн байна. Анхан шатны шүүхэн маань хоёр шүүгчийн бүрэлдэхүүнтэй бол ажиллаа өнгөрсөн. За 2018 онд бол нийтдээ иргэн хуулийн этгээдээс захиргааны байгууллага албан тушаалтантай холбогдуулан гаргасан хэмжлэлээр нийтдээ 40 хэрэг бол хянан шийдвэрлсэн байна. За үүнээс бол маргааны төрлөөр нь авч үзэх юм бол төрийн албаны маргаан бол 9-ийг, за ашигт малтмалтай холбоотой маргаан 6-г, за газартай холбоотой маргаан бол 2-ыг, за иргэний бүртгэлтэй холбоотой 1, за нийгмийн даатгалтай холбоотой 2, за татварын маргааныг, за тендерийн маргаан бол 1-ийг, за төрийн хяналт шалгалттай холбогдох маргаан 2-ыг, за прокурорын дүгнэлтээр зөрчлийн хэрэг бүртгэх эрх бүхий албан тушаалтны шийдвэрийг хянсан маргаан бол 12-ыг, за бусад төрлийн маргаан 5 гэсэн одоо тоо мэдээтэйгээр бол шүүн таслах ажиллагааг хэрэгжүүлсэн байна. За өнөөдрийн байдлаар тус шүүхэн урд оны үлдэгдэл нэг хэрэг дээрээ нэмээд 2 хэмжлэлийг бол шинээр хүлээж аваад хэрэг хянан шийдвэрх ажиллагаа явуулж байна. Өнгөрсөн 2018 онд хэргийн хөдөлгөөний удирдлагыг шин шатанд гаргах юм зорилт дэвшүүлж энэ зорилт амжилттай хэрэгжүүлсэн он жил байлаа. Өнгөрсөн онд манай эрүүгийн иргэний хэргийн давж заалтах шатны шүүх орон төвдөртөө ажилласан боловч иргэний 33, эрүүгийн 33, зөрчлийн нэг хэрэг нийтдээ 67 хэргийг хянан шийдвэрлсэн жил болж өнгөрлөө. 2019 онд Улсын оролттой хэрэгжүүлэх, шүүхийн үйлчлэгээний хүртээмжийг дээшлүүлэх, шүүгч захиргааны ажилтнууд болон шүүхээр үйлчлүүлж буй иргэдийн эрхцээ мэдлэгийг дээшлүүлэх, үйл ажиллагааны чиглэл төлөвлөгөөгөө судалгаанаар суйрлан боловсруулах ийм зорилт дэвшүүлсэн мөлөө. Энэ зорилтоо биелүүлж хэрэгжүүлэхийн төлөө ажиллана. За телевиз үзэгчтэй шинэ оны мэндийг төвшүүлье. За тэгээд иргэний хэргийн анхан шатны шүүхийн хувьд 2018 он маш ачааллтай ажиллахтай жил боллоо. За тэгээд 2016, 17, 18 оныхоо шүүн таслах ажлынхаа дүн мэдээг товчхон та бүхэндээ танилцуулъя. За 2016 онд бид 1091 хэргийг хүлээн авч 887 хэргийг шийдвэрлэж байсан. За 2017 онд 1054 хэрэг хүлээн авч 899 хэрэг шийдвэрлэж байсан. За харин 2018 онд 1230 хэргийг хүлээн авч 1076 хэргийг хянан шийдвэрлсэн юм дүн мэдээтэй. Өөрөөр хэлэх юм бол сүүлийн 2 жилийн 3 жилийн одоо дүн мэдээг харьцуулаад үзэхэд сүүлийн 1 жилд 200 хэрэгээр илүү хэргийг хянан шийдвэрлсэн юм мэдээ гарч ирж байна. За тэгээд иргэний хэргийн анхан шатны шүүх нь хажуудаа эвдрүүлэн зөрчлөх ажиллагааг хамт хариуцж явдаг. За эвдрүүлэн зөрчлөх ажиллагаагаар иргэний зарим маргаан гэр бүл хөдөлмөрийн маргаанууд хянан шийдвэрлэгддэг байгаа. За тэгэхээр эвдрүүлэн зөрчилөгч маань 2016 онд 372 үргэлжлээ хүлээж авч 292-ыг нь шийдвэрлэж байсан бол 2017 онд 367 үргэлжлэл хүлээн аваад 297-г шийдвэрлэж байсан. За мөн 2018 онд 371-ийг хүлээж аваад 301 хэрэг шийдвэрлсэн. Ийм дүн мэдээтэй. Өөрөөр хэлэх юм бол бас л одоо 2018 оны хувьд тухайн эвлэрүүлэн зуршлагчийн ажлын ачаал ихссэн ийм дүн мэдээ харагдаж байна. За иргэний хэргийн анхан шатны шүүх эвлэрүүлэн зурчлах ажиллагаагаас улсын нэмэлтийн хураамжийг улсад төвлөрүүлдэг байгаа. За энэ бол бас л одоо сүүлийн 3 жилийн хугацаатайгаар харьцуулахад өссөн бас үзүүлэлт гарч ирж байна. За жишээлх юм бол 2016 онд 38 сая 633 мянган төгрөгийг улсын орлогод оруулж исэн бол 2017 онд 72 сая төгрөг болж нэмэгдсэн. За 2018 онд 93 сая 172 мянган төгрөг болж нэмэгдсэн ийм үзүүлэлттэй байгаа. 2018 онд шийдвэрлсэн хэргийн 1076 хэрэгээс ингээ шүүгээд үзэхээр иргэний хэрэг шүүгээд хэн шийдвэрлэх тухай хууль заасан буюу хүний ажиллаж байсан байдал тогтоох, нас тогтоолгох,
хамтын амьдралтай байсныг тогтоолох зэрэг одоо онцгой ажиллагааны журмаар хянан шийдвэрлэдэг хэрэг их дийлэн хувийг бараг 60% бол эзэлж байгаа. За Увс аймаг төсөмдөнд иргэн хэргийн анхан шатны шүүх 2018 онд 3 шүүгчийн одоо бүрэлдэхүүнтэйгээр шүүмж цахилгаан явууллаа. За 2018 онд бол 258 холбогдогчтой 213 хэргийг хүлээн авч 10 холбогдогчтой 7 хэргийг хэрэгжүүлэлтэн мөрдөн бясалтанд буцааж за 2 холбогдогчтой 2 хэргийг хэрэгсэх болгож 233 холбогдогчтой 202 хэргийг хянан шийдвэрлсэн. За 8 холбогдогчтой 4 хэргийн үлдэгдэлтэй шүүмж цахилгаан явуулж байна. За өнгөрсөн 2017 онд шийдвэрлсэн эрүүгийн хэргийн болон одоо ял шийдвэрлсэн шүүхээр шийдвэрлсэн хүний тоотой харьцуулах юм бол 34 хэргээр өссөн, 34 хүнээр өссөн ийм дүнтэй шүүмж цахилгааны мэдээ гарсан байна. За тус аймагт шийдвэрлсэн одоо шүүхээр шийдвэрлсэн эрүүгийн хэргийг ямар одоо гэмтрийг түгээмэл гарсан гэмтрийн гаралтыг ингэж авч үзэх юм бол хүний аймгийн эрүүл мэндийн эсрэг гэмтрэг бол 118 хэрэгт 131 хүн шийдвэрлсэн. За бусдын төрөм хулгайлсан гэмт хэрэгт 55 хэрэгт 66 хүн, үүнээс малын улаан 10 хэрэгт 11 хүн яс шийдвэрлсэн. За тээврийн хэвслийн хөдөлгөөний аюулгүй байдал ашиглалтын журам зорчсон 11 хэрэгт бол 11 хүн, за хүчиндэг гэмт хэрэгт 10 хэрэгт мөн 10 хүн тус шийдвэрлсэн. За бусад төрлийн гэмт хэрэгт бол мөн яс шийдвэрлсэн байна. За дээрх энэ одоо сая нэр зааж тийм ээ хүний аймгийн эрүүл мэндийн эсрэг бусдын төрөм хулгайлсан гэмт хэрэг тэр хэрэг бол нийт шийдвэрлсэн хэрэг юм бол 96% бол эзэлж байгаа. За өнгөрсөн оноос бол хүний аймгийн эрүүл мэндийн эсрэг гэмт хэрэг бол 26% өссөн. За бусдын төрөм хулгайлах энэ дотроос малын улаан гэмт хэрэг өнгөрсөн оны төвшөнд бол адил төвшөнд байгаа. За тээврийн хэвслийн хөдөлгөөний ашиглалтын журам зорчсон гэмт хэрэг бол мөн адил төвшөнд нэг гэмт хэрэгээр өссөн ийм дүнтэй байна. За энэ нийт шийдвэрлсэн хэрэгүүдээс одоо үүдэгдсэн гэмт хэргийн 104 хэрэг нь бол согтуугаар үлдэгдсэн байгаа. Ер нь бол манай аймагт бол хүний аймгийн эрүүл мэндийн эсрэг гэмт хэрэг бол дийлэнхтэй одоо архитан согтурцын улмаас үлдэгдэж байгаа. Ийм одоо дүн харагдаж байгаа. За шүүхээр шийдвэрлсэн хүмүүсийн яс шийтгэл оногдуулсан одоо ялын байдлыг авч үзэх юм бол торох хялаар бол 111 хүн. За нийт тустай хийх хялаар бол 38 хүн, харих хялаар 42 хүн яс шийдвэрлсэн. За одоо ял оногдуулахгүйгээр тэнцэж шийдсэн хүн бол 27 хүн. За ер нь бол биеэр нийт харих хадыг биеэр эдэлсэн хүн бол 42 хүн харих хад эдэлж шийдвэрлсэн байна. За гэмтэргийн улмаас 2 хүнээс өрсөн, гэмтэргийн улмаас 134 хүн одоо хүндвтэр гэмтэл авсан. За гэмтэргийн уламжлалсан хортлын хэмжээ бол 83,283 мянган төгрөгөөр. За нийт шийдвэрлсэн одоо яаж шийдвэрлэхээс эмэгтэй 14, өсвөр насны хүн 9 гэсэн ийм дүнтэй гарсан байна. За мөн 18 онд зөрчлийн хэргийг бол шүүх энэ шийдвэрлэж байгаа. Зөрчлийн хэрэг 235 хэргийг хүлээн авч 2 хэргийг тэтгэлтэй 232 хэргийг шийдвэрлсэн байна. Үүнээс бол гэр бүлийн хүчирхийллийн одоо зөрчлийн хэрэг бол мөн дийлэн хувийг эзэлж байгаа. За гэр бүлийн хүчирхийллийн хэрэг 69, за олоолын зөрчлийн хэрэг зөрчил 18, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль зөрчсөн зөрчлийн хэрэг бол 143, хэрийн тухай хууль зөрчсөн зөрчлийн хэрэг 2 тус шийдвэрлэгдсэн юм дүн мэдээтэй байна. Захиргааны хэргийн хувьд үр дүнтэй харьцуулахад нийт шийдвэрлсэн хэрэг 35%-аар буурсан үзүүлэлттэй байгаа боловч төрийн алба хулгагдах маргаан ихнэх хэсгийг эзэлсэн хэвээр байна. Увс аймаг дахь сум дундын эргэн хэргийн анхан шатны шүүх 2018 онд 235 зөрчлийн хэрэг хүлээн авч 232 хэргийг шийдвэрлэж 2 хэргийн үлдэгдэлтэй байна. Энэ нь 2017 онд шийдвэрлсэн хэрэгтэй харьцуулбал 126-аар буюу 50%-аар өссөн үзүүлэлттэй байгаа юм а. Монгол Улсын засгийн газраас сар шинийн өмнө улсын аварга малчин, улсын аварга тариаланчтай шалгаруулдаг уламжлалтаа өнөөдөр засгийн газрын шийдвэрээр Монгол Улсын аварга малчин хэмээх эрхэм хүндтэй алдар цолоор Увс аймгийн 8 малчин шалгарсан байна. Үүнд Увс аймгийн Улаангом сумын 2 дугаар багийн малчин Цэвэний Пүрүжав, Увс аймгийн Зүүн хангаа сумын Далан булаг багийн малчин Мошгогийн Мөнх Очор, Өндөр хангаа сумын Цагаан нуур багийн малчин Хөрөлбаатрийн Ган Төмөр, Увс аймгийн малчин сумын Баян архан багийн малчин Гоолягийн Ган Хоёг,
Увс аймгийн Сагил сумын Өөрөг нур багийн малчин Сүрэн жавын Гамболд, Увс аймгийн Ховд сумын Шивэр багийн малчин Авирмэдийн Ган тулга, Увс аймгийн Тис сумын Нуур багийн малчин Пүрвийн Батсуур, Увс аймгийн Хэргэс сумын Бүгд багийн малчин Чагдрын Нэмдорж, Улсын авраг фермерээр шалгарсан Нэмдорж нар шалгарсан байна. Улсын авраг фермерээр шалгарсан Увс аймгийн Улаангом сумын 8 дугаар багийн малчин Төлхийн Алтан гэрэл, Улсын авраг тариаланч хамт олноор шалгарсан Увс аймгийн Баруун Түрэн сумын Хөгжил Ус компани шалгарсан байна. Увс аймгийн Улаангом сумын 1 дугаар багийн тариаланч Сүрэнгийн Жавзан Дулам, Увс аймгийн Баруун Түрэн сумын тариаланч Лагвийн Цэнд Аюуш, Увс аймгийн Улаангом сумын 2 дугаар багийн тариаланч Нэмагийн Аюуш Чавнаар тодорсон байна. Өнгөрөх сард Баяулгын аймгийн Баяннуур сумын ерөнхий боловсролын сургуулийн дотор байрны 71 сурагч хоолны хордлогот халдвараар өвчлсөн хэрэг гарсан билээ. Тус хэрэгтээ холбогдуулан тухайн сумын болон сургуулийн удирдлага, багш ажилчид гээд нийтдээ 20 орчим хүнд зөрчлийн тухай хуулиар хариуцлага тооцоогоор болсныг аймгийн мэргэжлийн хяналтын газраас мэдээлсэн байна. Уг асуудлаар өчигдөр аймгийн мэргэжлийн хяналтын газар, прокурорын газар, эрүүл мэндийн газар, боловсрол соёл урлагийн газраас Баяннуур сумын болон сургуулийн удирдлага, холбогдох багш ажилтнуудыг байлцуулан өргөтгсөн хурал зохион байгуулсан байна. Аймгийн прокурорын газраас зөрчлийн тухай хууль, төрийн албаны тухай хууль тогтоомжуудыг зөрчсөн сумын болон сургуулийн удирдлага дотор байр галтгооны ажилчид нийлсэд нь 20-д албан тушаалтанд сахилгын шийтгэл ноогдуулах нь зүйтэй гэсэн чиглэлийг аймгийн мэргэжлийн хяналтын газарт хүргүүлсэн байна. Мөн мэргэжлийн хяналтын байгууллагын зүгээс Баяннуур сумын сургуулийн дотор байранд өнгөрөх 9, 10 дугаар саруудад шалгалт хийж, ариун цэвэр халдваргүйжүүлэлтийн ажил хийх шаардлагыг удаа өгч байсан ч биелэлгүй хэвээр байжээ. Иймд хариуцлага алдсан дотор байрны тогооч, үйлчлэгч, дотор байрны багш, нийгмийн ажилтан зэрэг нийтдээ 19 хүнд зөрчлийн хэрэг нээж шалгасан байна. Түнчлэн аймгийн мэргэжлийн хяналтын газрын байгууллагын зүгээс хариуцлага алдсан сургуулийн захирлыг албан тушаалсан чөлөөлөх саналыг аймгийн засаг даргад хүргүүлж байгаа гэдгээ мэдэгджээ. Улсын 1-р төвийн эмнэлгийн эрхтэн шилжүүлэн суулгах үндэсний багийнх нь энэ 7 хоногт 3 хүнд элэг солих хагалгаа хийхээр төлөвлөжээ. Улсын 1-р төвийн эмнэлгийн эмч нар энэ сарын 11-нд 61 хүнд элэг шилжүүлэн суулгах хагалгаа хийх бол мөн энэ сарын 12-нд 14-нд дараагийн 2 хагалгааг хийх гэж байна. Тус багийн зөвлөх доктор профессор Нэмсүрэн хэлэхдээ өнгөрсөн 7 хоногт 2, энэ 7 хоногт мөн 2 нийт 172 дахь хүнд бөөр шилжүүлэн суулгалаа. Улсын 1-р төвийн эмнэлэг жилд 15-аас 20 хүнд ийм хагалгаа хийхээр төлөвлөдөг. Он гарсаар 27 хүнд бөөр шилжүүлэн суулгасан нь зорилтоо давуулан биелүүлсэн гэсэн үг хэмээн онцолжээ. Дашрамжуулахад элэг шилжүүлэн суулгах үндэсний багийнх нь бие даан 31 хүнд энэ нарийн төвөгтэй мэс заслыг хийгээд байгаа юм. Хагалгааны зардал нь 85 орчим сая төгрөг бөгөөд 2017 оноос улсын төсвөөс нийт өртгийн 90%-ийг санхүүжүүлэх болсноор иргэдийн нөрөөн дэх ачааг хөнгөлсөн юм а. Тодорхойлбол өвчтөд нь өдгөөд 8-аас 10 сая төгрөг төлөөд элэг шилжүүлэн суулгаж байгаа юм байна. Нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хороо хуралдлаа. Хуралдаанаар инновацийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамтран өргөн мэдүүлсэн дээд боловсролын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэрэгэлцэх эсхийг шийдлээ. Мөн мэргэжлийн боловсрол сургалтын тухай хуулийн хэрэгжилтийг хангах, ажлын хүрээнд засгийн газарт чиглэл өгөх тухай нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хорооны 2018 оны 6 дугаар сарын 22-ны өдрийн 17 дугаар тогтоолын хэрэгжилтийн талаарх хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдын мэдээллийг сонслоо. Тэрээр энэ жилийн хөтөлбөр нийгмийн хамгааллын яамнаас багшийн хөгжлийг дэмжих жил болгон зарлаж байна. Энэ хүрээнд мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн багш нарын урамшууллын цалингийн 10% болгож мөнгийг нь улирал тутам болгоно. Мөн цалинг нэмэн түүнчлэн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн багш нарыг 1300 гаруй компьютероор хангана. Төгсөгчдийн хөтөлбөр эрхлэлтийн талаарх үйлдэл зохион байгуулан чанарын баталгаажуулалтын хүрээнд магадлал нь итгэмжлүүлэх зорилтыг тавиад ажиллаж байна. Мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвд суралцагчдад сар тутам 100 мянган төгрөгийн тэтгэлэг олгодог байхаар энэ өмнө төсөвтөө 41 тэрбум төгрөг суудгасан байна. Тухайн тэтгэлгийг үнэлгээ эрс сургалтын амжилтаас хамаарч тэтгэлгийг олгох юм байна.
Монгол улсад 2018 оны хагас жилийн байдлаар өргөн холбооны өдөртөө хэрэглэгчдийн тоо 4,85,900 байна. Өргөн холбооны интернет хэрэглэгчдийн тоо 2,824,226, үүний 891,872 нь ээлтий хэрэглэгч байна. Монгол улсын бүх сум суурин газарт өргөн холбооны үйлчилгээ хүрээд байна. Өргөн телефоны цэгийн 100 хүнд ноогдох нэгтрэл Монгол улсад 122, дэлхийн хэмжээнд 103.5 буюу Монгол улсын өргөн телефоны цэгийн нэгтрэл дэлхийн дунджаас 18.5 пунктаар их байна. Мөн дэлхийн цахилгаан холбооны байгууллагаас жилбэр тооцсон гаргадаг мэдээлэл харилцаа холбооны технологийн хөгжлийн индексээр 2017 онд 176 орноос 91-р байранд жагссан байна. Дараагийн мэдээ. Улс аймгийн мэргэжлийн хяналтын газар мэргэжлийн хяналтын ерөнхий газраас 30 сая төгрөгийн өртөг бүхий лабораторийн тоног төхөөрөмжийг хүлээлгэн өглөө. Энэхүү тоног төхөөрөмжөөр хүнсний аюулгүй байдал, үр тарианы аюулгүй байдлыг хянаж ажиллах боломжтой юм а. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын дэргэдэх хүнсний аюулгүй байдлын үндэсний лавлгаа лабораториос Улс аймгийн мэргэжлийн хяналтын газрын лабораторийн чадварыг сайжруулах ажлын хүрээнд 30 сая төгрөгийн үнэтэй 8 төрлийн тоног төхөөрөмжийг хүлээлгэн өглөө. Аймгийн мэргэжлийн хяналтын дэргэдэх лабораторийн чадварыг сайжруулах ажлын хүрээнд мэргэжлийн хяналтын ерөнхий газраас энэ ургамал хориод сэрийн лабораторийг өргөжүүлж тоног төхөөрөмжөөр хангаж ажиллаж байна. Ингээд энэ тоног төхөөрөмж бол хангагдаж сайжирснаар хүнсний аюулгүй байдал, үр тарианы аюулгүй байдал эдгээр ажлууд бол улсын хэмжээнд бөгөөд аймгийн хэмжээнд сайжрах үр нөлөөтэй гэж үзэж байгаа. Энэ дээр бол үндсэндээ бол лабораторийн 30 сая төгрөгийн тоног төхөөрөмжийг бол нийлүүлж сайжруулж ажиллалаа. За мэргэжлийн хяналтын ерөнхий газрын дэргэдэх хүнсний аюулгүй байдлын үндэсний лавлгаа лабораториос Улс аймгийн мэргэжлийн хяналтын газрын лабораторид 30 сая төгрөгийн тоног төхөөрөмж нийлүүлэгдэж байгаа. За энэ 30 сая төгрөгийн тоног төхөөрөмж нь болохоор лабораторийн чадамжийг сайжруулах хүрээнд хийгдсэн. За энд болохоор ургамлын өр хориод цэрэг лаборатори, нэн судалт хийм хор судлалын лабораторийг бэхжүүлэх 8 нэр төрлийн хэмжээгээр тоног төхөөрөмж нийлүүлэгдэж байгаа. За эдгээр нь болохоор энэ тоног төхөөрөмжийг нийлүүлснээр бол эрүүл ахуй аюулгүй байдлын үзүүлэлтийг нэмэгдэх, хэмжээний хүрээ нэмэгдэх боломжтой байгаа. Лабораторид ашиглах тоног төхөөрөмжтэй болсноор ургамлын хориод цэрийн лабораторийг өргөжүүлж хүнсний аюулгүй байдал, үр тарианы аюулгүй байдлыг хянаж ажиллах боломж бүрдэж байгаа юм а. Дараагийн мэдээ. Өмнөх улсам 2018 оны жил эцсийн мал тооллогоор 233,152 толгой мал тоолуулсан байна. Нийт мал сүрэг өхрнээс бусад 4 төрөлдөө өссөн үзүүлэлттэй гарчээ. Тус суманд орон өдрүүдэд цас орсноос үүдэн цаашид өвлжилт хөндрөх төлөвтэй байна. Бид өмнөх улсамын засаг дарга төмөрч өдөртөө уцаар холбогдож өвлжилтийн нөхцөл байдлын талаар мэдээлэл авсныг одоо хүргье. Өвлжилтийн байдал ерөнхийдөө он гараад тасн номдор нэлээд буугаад өвлжилтийн байдал бол хөндлөх дэвшиндээ орж байна. За манай сумд бол 233,152 толгой мал жилийнхтэй тоологдсон. За үүнээс ховд сумд 12 эрхийн 7,600 толгой мал өвлжиж байна. Бөхмөрийн сумд дөрвөн эрхийн 2,650 толгой мал өвлжиж байна. Нийтдээ отгоор 10,450 толгой мал гадны сумд өвлжиж байна. За манай сумд Тариалан сумын 56 эрхийн 30,320 толгой мал, Наранбулаг сумын 4 эрхийн 3,200 толгой мал, Малчин сумын 2 эрхийн 1,200 толгой мал, Баянуур сумын 40 эрхийн 16,800 толгой мал, нийт гадны 4 сумын 102 эрхийн 61,520 толгой мал өвлжиж байна. Ингээд 233,150 толгой 52 толгой малаас гадны сумд 10,000 мал өвлжиж, за утгаар манай сумд 61,000 толгой мал өвлжиж байна. Ингээд нийтдээ бол манай сумд 284,220 толгой мал өвлжиж байна. За бэлчээрийн даацын хувьд бол одоо 3 дахин гэвчсэн ийм төвшөнд бол явж байна. За байгалийн хадлан бол манай малчид мал өрхийн иргэд өөрсдийнхөө хүчээр 1200 тонн гар хадлан, 2.1 тонн гар тэжээл, 210 тонн хужир, 60 тонн тармил тэжээлийг бол
хүйтэн нэвлүүлж байна. Шөндөө 35 градустай хонжин. Малчид мод өрхий иргэд улсын нөөцөөс хөнгөлөлтөй өвсдөжэл олгох, хөнгөлөлтөй өнөр өвсдөжлийн тусламжлах талаар төрд бол одоо хандаж санал хүсэлтэй өгч байна. За сумын даргын хувьд би аймгийн дэвтрэх, аймгийн онцгой комиссын даргад санал явуулсан. За засгийн газрын хэрэглэх газар руу бас улсын нөөцөөс тусламж үзүүлээч гэдэг ингээд санал явуулсан. Онцгой байдлын ерөнхий газар руу, онцгой байдлын аймгийн онцгой байдлын газар руу өвсдөжлийн тусламж хөнгөлөлтөй өнөр өвсдөжэл болгох талаар хүсэлтэй болсон байна. Зун одоо бид нэр байгалийн одоо бороо хур оройтож олсноос болоод жоохон тасан намраг буунгууд одоо ингээд бас малчтад бас хөндөрлөж байж байгаа. Салхи гарчууд одоо гайг байхаа салхины ам хаагдсан тасан бодон ордоор будраг ороод байгаа учраас үйлчлэлийн бэлтгэл байдал хөндрөх юм хэрэгтэй байгаа.